За, сая бас баахан бичиг баримтаа шалгуулж байж тэгж жагаад тэгээд ийшээ нэг юм хүзүүнд зүүдэг ийм юм өгөөд нэртэй. Тэгээд наашгаа гаргадаг юм байна. Одоо энэ жижигхэн шарууд нь болохоор аврагч жижиг онгоцнууд нь. За, ингээд ийм байдаг юм байна. Би шууд анх удаага явж байгаа болохоор энэ юу гэж нэг олон балконтой байшин шиг л гэж бодоод байна шүү дээ. Тэрүүгээр хүмүүс ингээд цувраад өрөө савндаа орж явах шиг байна да. Ингээд бидний ачаа тэр доор ингээд өрөө өрөөний нүүдэнд авчиж тавьчихдаг гинэ, том чемодан нэрээ. Тэгээд үүр хүчтэйгээ цуг яваад орчт юм байна. Тий. За, ингээд за тийшээ ингээд явж тэ. За, ингээд онгоцоор явах гэж байгаатай яг адилхан л юм байна ерөнхийдөө. Би хоёрыг уурлаа. За, ингээд энэ хоологчин дотор явж байхад энэ хавь нь ингэж харагддаг юм байна. За, аялалтаа гарлаа. За, ер нь аялалд явхад бол үүрэгч их чухал юм байна. Бас бүс кошелёк урд талдаа ингээд нөгөө ингэрлүүгээ ташгуулдаад сууган доогоороо бүсэлчдэг тийм нөгөө бүс кошелёк байдаг шүү дээ. Cross body. За, тэр их чухал юм биш үү? Урдаа паспортын хүмүүдээ хийчихдэг. Байн байн ухаж нөгөөдөлийгөө үзүүлж харуулна, юм бичнэ. За, тэгээ одоо яг усан онгоц руугаа орох нь дээ, орох нь. Ямар юм байдгийг ингээд хараад. За, эндээс ингээд өрөөнүүд ерөнхийдөө дотхон харагдаж шít. Port of San Francisco гинэ. За, ингээд нэг өрөөнд ороод очивол тэгээд амар юм шиг байгаамаа. За, хүзүүнийхэн зүүсэн юм энд ингээд scan тийм бай бас орохт нь. За, саяны scan чны дараа ингээд ийшээ орд юм байна. За, усан онгоцон дотор орж ирлээ. За, энэ ингээд Ma'am, sorry, no. Oh, okay. No, no, look. Yeah, it was. All right, thank you. Welcome aboard. За, ингээд дэшигээ явж байна да. Шат нь болохоор юм капитал байшин шиг арай биш, тэгтэл тэр сайхан юм уу. За, ингээд ороод ирсэн чинь ийм энд хувцсны юутай юм байна. За, энд өрөө маань ийм байна. За, энэ болохоор ингээд дээрээсээ буулгадаг ортой юм байна. Ингээд ерөөсөө дөрвөн хүн дөрвөн ортой юм биш үү? Тэгээд цонхтой болохоор ингээ хаана явж байгаагаа энэгээр ингээ хараад ингээд явах нь л дээ. За, далай тэнчээ чи зүгээр. Чихтэйхэн гоё л харагдаад байна шүү дээ зүгээр. Далай тэр ингээ далбат зэвнэ зөндөө яваад. За, энэ тал руугаа энд ингээд телевизэртэй. За, ингээд яваад байх юм байна л да. Эндээ юм том толтой юм байна. Өрөө болгон өөр гэж байгаа маа бас. Эндээ нэг үнэтэй сайтай юм авч явж байвал энэ safe энд хийчдэг. За, тэгэл. За, өрөө мөрөө юм юм байна шүү. За, дараагийнхаа бичлэгийг хүртэл түр баяртай. Ингээд хэсэгчлээд үзүүлээд яваад бай. Энэ доторх амьдралаа ер нь ямар шиг бүгдийг би та нарт бүр хамт яваа юм шиг үзүүлж танилцуулна.